Учир бүтээлэг хэрэгт ортол манай чанарыг subscribe хийгээрэй. Өнөөдрийн хэрэгээр залуу хүмүүсийн хортой харилцаа харамсалтай үр дагавар төрөж байгаа талаар яригдах болохоор насан туршаагүй эмзэг мэдрэмтгий хүмүүсийг үзгүй байхыг зөвлөж байна. Шууд хэрэгтэй оръё. Америкийн зүрх болсон Оклахомагийн Тулса хот нь залуу хүмүүс болон үр хүүхдүүдэд өсгөх маш их тохирсон газар гэдгээр нь хүмүүс сандахгүй. Түүнчлэн маш олон төрлийн эдийн засаг байдаг болохоорш тэрөө залуучуудад хангалттай их боломж олгох газар. Энд Джошуа болон Амбер Хэмберлин гэх хосуудад ирээдүгээ хамтдаа босгох болон удахгүй төрх хүүхдээ өсгөхөд яг тохирсон газар. Амбер Хэмберлин 1991 оны 10 сарын 1-нд Миссоригийн Джоплин хотод төрсөн. Гэхдээ тэрээр Оклахомагийн Тулсад 3 сартай байхад гэр бүл нүүж тэндээ өссөн бөгөөд 5 настайд нь гэр бүл нь салж хойд аав ээжтэйгээ Тулсад үргэлжлүүлэн амьдарсан. Тэрээр шилдэг сурагч нарын нэг бөгөөд волейбол, хөл бөмбөг, бүжиглэх гээд сургуулийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог. Мөн нүүр бодох, хувцсны загвар, ялангуяа гутланд их дуртай. 2010 онд тэрээр ахлах сургуулаа төгсөөд 18-тай байхдаа усан цэргээр суралцдаг 22 настай Джошуатай танилцсан бөгөөд тэрээр Тулсагийн уугуул оршин суугч атлетикаар хичээлдэг байсан. Тэрээр ах Зактайгаа дотно бөгөөд аав, ах хоёр нь мөн адил агаарын хүчинд ажилладаг. Тэр үеэр ах Зак нь Афганистанд байрлаж ажиллаж байсан. Хосоо танилцсан тэр жилдээ 2010 оны 9 сарын 7-нд гэрлэлтэй хийсэн бөгөөд зарим хүмүүс хитрхи хурдан хөдлөлөө гэж бодож байсан. Гэхдээ хоёр биендээ ухаангүй дурсан залуу хосуудад энэ гэрлэлт хитрхи хурдан санагдаагүй. Удалгүй хосууд Джошуагийн агаарын хүчний албаны ажлаас болоод Аляскагийн Фэрбанк руу нүүсэн. Хосууд анхудаа гэр бүл болон хотоосоо нүүж шинэ ажил, шинэ орчинд амьдарч эхэлж байгаа болохоор тэрв бүх зүйл шинэ санагдаж байсан. Удаачгүй Амбер жирэмсэн болж залуу хосууд маш сайхан аж жаргалтай мэт харагдаж байсан ч нэг асуудал байсан. Хосууд нүүж ирснийхаа дараа хар тамхины асуудалтай болсон. Амбер багасаа л нэлийн хүчрхийлтэй гэр бүлээс гаралтай болохоор заримдаа хар тамхи татаж өөрийгөө сатааруулдаг байсан нь Джошуач татгалзаагүй. Харин тэрээр хэлэхдээ өөрт хэрэгтэй гэсэн цаг хугацаагаа ав. Сэтгэл санааны хуучин шарх байвал тэрийг эдгэ гэсэн байдаг. Гэхдээ Амбер мансуурсан байх үедээ нилээн төрөнгөө хүчрхийлэгч болж хувирдаг байсан. Нэгэн удаа Джошуа гэрийнхэнтэйгээ уцаар ойлж ярихдаа Амбрийн сэтгэл санааны байдал маш докторгүй, над руу юмс авч хийддэг. Эд зүйлсээр цохиж хэл амаар доромжилдог гэхэд ахын шууд цэргийн албанд хэлж яаралтай хамгаалт авахул гэж зөвлөсөн байдаг. Ахын шүүхтэр Амбрийн талаар хэлэхдээ анх Джошуаг гэр бүлийнхэнтэй танилцуулахаар авчирхад Джошуаг маш ихээр хяналтандаа байлгаж толгойг нь угаачсан мэт санагдаж байсан. Тэгээ тэрнээс хол бай гэж хэлэхэд Джошуач Амбрийг өмөрч хэцүү амьдралтай өссөн. Их нь маш их дарамтлагдаж байсан болохоор ийм зан гаргаж байгаа юм. Эдгээд ирэхээрээ зүгээр болчихноо гэж өмөрсөн байдаг ч хэсэг хугацааны дараа Амбер Джошуаг шатнаас зүлхэж унгаж нилээ хэдэн ойдл тавиулсан. Бас хар тамхины донтолт нь уламд орж зүгээр байсан ч ургуулж хэрвэл хийгээд эсвэл маргааныг уламд ордуулж хэрвэл хийдэг болсон талаараа хэлсэн. Мөн хосууд Сэргийн албаны зөвлгөөгөөр хосуудын сэтгэл зүйчдэр очиж уулзах цаг хүртэл авсан байдаг ч нэг ч удаа очиж байгаагүй. Удалгүй Джошуа усан цэрхийн албанаас хөөгдөж хосууд буцаад Тулсадх Амбри эйжент хэсэг хугацаанд амьдарсан. Гэхдээ эйжент тэднийг байлгах дуртай биш байсан болохоор хосуудад University Club Tower-ийн 25 давхарт 2509 тоотод байр олж өгсөн. Нүүж ирснээс хойш Джошуа шүүхэд хамгаалтанд ахуулах гомдол гаргасан байсан ч хосууд очоогүй шалтгаанаар шүүхээс хэргийг түтгэлзүүлсэн байдаг. 2011 оны 6 сарын 7-нд тэд хэрүүл хийж байхдаа телевизрээ цонхоор шийдсэн. Мөн унтлахны өрөөний цонх хагарч цуурсан бөгөөд байрны эзэн мэдээд тэдэнд энэ бол та нарын хариуцлага болохоор та нар энийг төлбөр мөнгөнд гаргуулаад засуулах хэрэгтэй гэж хэлсэн байдаг. Тэгээд тэд цонх засуулахаар Армандо Розелес болон тэрний багийг дуудсан. Энэ засвар нь барагцаалаад 150 доллар болохыг мэдсэн хосууд дахиад маргалдаж эхэлсэн бөгөөд Джошуа хэлэхдээ тэгвэл би өөрөө засчихна гэж хэлэхэд хэсэг хугацааны дараа хосууд мэрэгжлийнхнаар хийлгсэн дээр гэж шийдсэн. Тэгээд засварын баг ажиллаа эхлээд цонхоо янзалж байх үеэр Амбер өрөөнд хит хитүү удаа маш ууртайгаар орж гарч эхэлсэн. Тэр хугацаанд Джошуагийн хувцаа багласан цүнх өөдний өрөөнд байсан бөгөөд Джошуа өглөөхөн аавдаа ирээд авчих би эндээс явмаар байна гэж залгсан байсан ч аав нь албанаасаа болоод тийм ч эртхүүгээ авч чадахгүй гэж хэлсэн. Тэгэхээр нь Джошуа өөрийн найз нар руугаа залгаж юу ч тохиролцсон бэ? Ирж авах хэтэрхий оройтсан байсан.
Арманда өөрийн ажилчдаа доош буулгаж, машины зогсоолт дээр хэрэгтэй цонхны материалуудыг авчруулахаар явуулсан. Харин өөрөө хосуудын марганд оролцохгүйгээд үүдний хөнгөлд хүлээж байсан. Тэр үеэр хурш эмхтэй болон Армандагийн сонссноор хурдтай гүүх, маш чангаар юм харах болон эмхтэй хүний чангаар хашгирах чимээ сонссон. Тэр үед мөн Арбандагийн ажилчид зогсоол дээр ирсэн байсан бөгөөд машин руугаа алхаж байхад дээр цонх хагарах чимээ сонссон байдаг. Тэд шүүхтэр хэлэхдээ энэ яг л кино шиг байсан. Би тэр залууг маш их айцтай доошоо унаж хашгирч байгааг харсан. Хэдэн секундын дараа Амбар хагарсан цонхны цаанаас цухиж байсан гэсэн байдаг. Харин замын харалтаа Роберт Бейкер гэх хүн тамхилахаар гарч ирсэн байсан. Тэрээр цонх хагарахыг мөн сонссон бөгөөд дээш харахад Джошуа өндрөөс унаж байгааг хараад шууд цагдаад мэдгдсэн байдаг. Дараа нь шүүхтэр тэрээр хэлэхдээ би нэг залууг нуруу талаараа биш харин нүүрэн талаараа газар унаж байгааг харсан гэсэн байдаг. Хашгирхыг сонссон Арманда буцаж байранд ороод хаарсан цонхон дээр ирж доош харахад Амбар өрөөнд орж ирээд миний нөхөр цонхоор унжлаа. Би тэрнийг түлхчихлээ гэж хэлсэн байдаг. Шүүхтэр Арманда хэлэхдээ би Амбарт ойртохоос айж байсан. Учир нь намайг ч бас цонхоор түлхчихвээ гэж бодсон гэсэн байдаг. Тэгээд Амбар намайг хамт доош бууж нөхөр дээрээ очиход хань болооч гэхээр нь дагуулж яваад байрны менежерт хүлээлгэж өгсөн. Тэрнээс жоохон зай авсны дараа би цагдаагийн байгууллагад дуудлага өгсөн гэсэн байдаг. Аврах алба, галынхан, цагдаа нар хурдан хэргийн газар дээр ирсэн. Тэр үед Амбар Джошуагийн хугарсан мийг тэврээд тусламж дуудаж байсан. Тэр үед галынхан ихэнд ирсэн байсан бөгөөд дараа нь шүүхтэр хэлэхдээ Амбар тэрний Джошуаг засаад өгөөч, тэгвэл би шоронд орох шаардлагагүй гэж гуйж байсан гэсэн. Нэгэн туулсагийн гал хамгаалагч Дан Нив Бэри шүүхтэр хэлэхдээ Амбар тэднийг хараад бүр хашигчиж сүржигнэж чихэлсэн бөгөөд галийнхан тэрнийг машины зогсоол руу 26 метрийн дээрээс өсөрчихвэй гэж айж байсан гэж хэлсэн байдаг. Хэргийн газар дээр ирсэн галийнхан яасан ч Джошуаг аврах боломжгүй байсан. Тэрээр 25 давхар буюу 56 метрээс унаж газар дээрээ нас барсан. Албаныхан хэргийн газрыг битүүмжилж байх үеэр Амбар эмээлүүгээ залгаж хамт явахыг хүссэн байдаг. Туулсагийн цагдаагийн албаны Дон Хоолын тэр үед Амбрыг авч явж цагдаагийн газар хүргэж өгөхөөр ажиллаж байсан. Тэгээд Амбрыг авч явъя гэхэд тэрээр эмээтэйгээ хамт явна гэсэн болохоор тэрний хүнээс талд барилгын хүлээлгийн өрөөнд хэсэг суулгасан. Үүгээрээ хүний хөл үүмэн болон сурвалжлагчны нүдээс хол байлгасан. Хэсэг хугацааны дараа эмээ нэрхэд тэр хоёр машины ард суугаад төв цагдаагийн газар руу авч явсан бөгөөд тэр үед Амбар эмээдээ би Джошуаг түлхээд тэгээд тэр цонхоор унжглаа гэж хэлхий цагдаа сонссон байдаг. Тэд цагдаагийн байгууллагад ирээд мөрдөгч нарын ашигладаг хяналтын өрөөнд орулсан бөгөөд тэр хоёр үргэлжлүүлэн хэрэгээ хүлээж байгаа зүйлс ярьж эхлэхэд цагдаа бичлэг хийж эхэлсэн байдаг. Энэ үед Амбри оюун санаа тэр чигтээ самуурсан байсан бөгөөд үргэлжлүүлэн нөхрөө алчсан. Гэхдээ санаатаа биш, одоо хүн болгон намайг алуурчин гэж бодондоо. Би тэрнийг амьд байгаасаа гэж хүсэж байна. Хүү маань эцэггүй хүсгэн. Би тэрнийг цонхноос унж байгааг харахаа зогсч чадахгүй. Миний амьдралын энэ нэг жилийн дотор маш олон зүйл боллоо. Ээж намаа гэрээсээ хөөсөн. Тэгээд би гэрлсэн. Өөр хотод нүүсэн. Тэгээд жирэмсэн болсон. Одоо Джошуа өгчихлээ. Тэрний гэр бүл намайг салахгүй болвол нэг л өдөр би тэрнийг ална гэж хэлсэн. Тэд нарын зүв байсан байна гэж хэлэхэд имэн. Энэ бол санамсаргүй осол байсан. Чи энийг санаатай хийгээгүй. Битгий өөрийгөө буруутгаад яри. Хэрвээ ингэж үргэлжлүүлээд яриад байвал чиний хийсэн зүйл чиний эсрэг хэрэглэгдэнэ. Зүгээр л өмгөөлөгч яв. Тэгээд өмгөөлөгчгүй бол юу ч ярихгүй гэж хэл. Чи өөрийнхөө амь насны төлөө хүчрхийлэгчтэй нөхцөлдөд ийм зүйл болсон гэж хэл гэж хэлсэн. Тэр үед хоёр талын эцэг эхчүүд нэг нэгэн лүгэ буруу дохож байсан. Джошуагийн гэрийнхэн хэлэхэд Амбар бол сэтгцийн хувьд өөрчлөлттэй, хар тамхины хамааралтай хүчрхийлэгч байсан гэхэд Амбрын гэр бүлийнхэн Джошуаг жинхэнэ хүчрхийлэгч нь тэр байсан. Тэр миний охин хар тамхи өгдөг байсан. Хар тамхинаас олж танаа хүүхэд чинь цэргийн сургуулаас хөөгдсөн. Тэглээч цонхноос унахта танаа хүү мансуурсан байсан биз гэж хэлсэн байдаг. Үний хэрэгтэй Джошуаж бас Алескад очисноосоо хойш хар тамхи хэрэглэж зардаг байсан болох нь тогтоогдсон байдаг. Харин цагдаа нар нутлах баримт болох Амбар Джошуаг түлхсэн хэрэгээ хүлээсэн бичлэг байсан болохоор тэрний 1-р зэрхийн хүү амьны хэрэгээр яллахаар болж хорьсон байдаг. Гэхдээ Амбар жирэмсэн болохоор тэрний баталтан даалтанд шүүх хурал хүртэл гаргасан бөгөө тэрээр хүүгээч төрүүлсэн. Гэхдээ баталтан даалтан гарснаас хойш 6 сарын дараа шоронд буцааж алабдан орулсан байдаг нь Амбар тодорхой дүрмийг баримтлах байсан. Үүнд хөл хорооны цагаас хойш гарахгүй ээж юм уу эмээ дээрээ хонон орой болгон заавал шагаанд хөөрөмж зүүж хаана байгаагаа мэдгэтэх болон шээсний шинжилгээ үлгээлэх ёстой гэсэн байсан.
Гэхдээ тэрээр хөл хорионы цагийг зурчиж 10 удаа шагаан төхөөрөмж зүгэв. Мөн орой болон хяналтын ажилтанд хэлж өөр өөр газар хонож, шээсний шинжилгээгээр 2 удаа мариухан илэрсэн болохоор шоронд албатан буцааж оруулсан. Тэрээр шоронд байхдаа 2 удаа өөр өөр хоригдлоо. Би тэр новшийг түлхээд алчихсан. Шангаа хүртсэн гэж инээж хэлж байгаа нь цагдаа нарт мэдгдсэн байдаг. Шүү хуралч болж Амбар өөрийгөө өмөрч хэлэхдээ Джошуа над руу дайрч өөрийгөө хамгаалсан. Тэр магадгүй мансуурсан байсан байх. Бид хоёр маргалдаж байхад тэр миний мөрнөөс бариад тэгэхэр нь би цээж рүү гараараа түлхэхэд тэр цонхны хажуудах лааны тавирт тэглээд цаашаага цонхоор унсан гэсэн. Задлан шинжилгээгээр тэрний биеэс ямарч хар тамхи гараагүй бөгөөд тэрний хоёр хөл нь хэд хэдэн газраа хугарсан, хоёр гар нь хугарсан, ихэнх хавирган цуурсан, өвчүү болон аарцх нь хугарсан. Түүнчлэн дотор эрэхт нь маш хүндээр гимцэн гэж гарсан. Прокурор хэргийн газрын зургуудыг үзэж байгаа цонхны хажуудах том урт лааны тавир огт хөдлөөгүй байгаа гүндэж харуулсан байдаг. Харин мөрдөгч нар хэлэхдээ хэргийн газар анх очиод гэрт ямарч нотолцсон гэмэр ул мөр, эд зүйлс ундуй сундуй байгаагүй гэж хэлсэн байдаг. Амбрийн өмгөөллийн баг байрны цонхны бат бих биш байснаас болж санамсаргүй ийм зүйл болсон гэж маргалцсан байдаг. Тэрхүү барилга нь 1966 онд баригдаж ашиглалтанд орсон бөгөөд тэрнээс хойш цонхнуудад ямар ч шинжилэлт хийгдээгүй байсан. Мөн цонх хэврэг болохоос гадна чигжээс байхгүй, шалнаас цонх хүртэл 60 см болохоор 193 см өндөр 99 кг жинтэй хүн хөл алдаад санамсаргүй унах боломжтой гэж үзсэн. Шүүхийн шийдвэрээс өмнө Амбарт 2 удаа хэрэгээ хүлээж, баг ял авах санал тавьсан байдаг. Нэг нь 2 дугаар зэргийн хүн амьны хэрэгээр 5 жил шорон сууж, 15 жил тэнсэ авах. Хоёр дахь нь бас 2 дугаар зэргийн хүн амьны хэрэгээр 7 жил шорон суух. Гэхдээ тэрээр бүх саналаас татгалзаж, өөрийгөө хамгаалсан гэсэн үгэндээ бат зогсохоор шийдсэн. Эцэст нь 2013 онд шүүх хэргийг нэгтэлж нийтдээ 3 цагийн дотор тэрнийг 2 дугаар зэргийн хүн амьны хэрэгээр 25 жил өгч бас торгуул 100,000 доллар болон нүхрийгөө оршуулгын зардлыг бүрэн гаргахаар шийдвэр гаргасан. Гэхдээ Амбар давж заалцсан бөгөөд тэрний өмгөөлөгч хэрэг дээр өөрийгөө сайн өмгөөлөөгүй гэсэн байдаг. Амбрийн өмгөөлөгч нь шүүх хурлын үеэр хэрэг дээр хангалттай ажиллаагүй байна гэд эцэг их нь халахыг хүссэн ч Амбар хэлэхдээ надад тийм хүйтэн сэтгэл байхгүй гэд халаагүй. Дараа нь өмгөөлөгч нь нэг хөвшин үйлчлүүлэгчээс 1.4 сая долларын үнэтэй бэлэг хүлээ авснаас бол өмгөөлөгчийн эрхээ алдсан байдаг. Мөн түүнчлэн өмнө нь тэрээр гэртээ насанд хүрээгүй эмэгтэйд архиухыг зөвшөөрч бас дээр нь гарч үнссэн хэрэгээр яллагдаж байсан ч хэрэг хүчингүй болсон. Дараа нь тэрээр цагдаагийн машины өрүүлийг булаасан хэрэгээр шүүгдэж байсан ч бас түтгэлцсэн. Оклахомагийн шүүх энэ давж заалцныг 2014 онд зөвшөөрч байгаад түтгэлцсэн. Дараагийн жилүүдэд Эмбер, BBC болон доктор Филийн хэд хэдэн сурвалжлагад ярилцлага өгсөн. Дараа нь тэрнээс Тулсагийн сурвалжлагч ярилцлага авахыг хүсгээд тэрээр өмнө нь ярилцлага өгөхөд надад хүнд байсан болохоор би тодорхой юу асууж ярилцах талаар тохиролцсны дараа ярилцлага өгнө гэд өөрийн гараараа бичсэн цагтлыг явуулсан байдаг. Харин маргааш болох 2016 оны 10 сарын 24-нд тэрээр өөрийгөө шорнгийн өрөөнд дүүжилсэн байдалтай олцсон. Задлан шинжилгээгээр цахилгааны утсаар өөрийгөө боомлж нас барьснаас гадна цуснаас сэтгэл гутралын эм болон мэдгэх харт амхнууд олцсон байдаг. Гэр бүлийнх нь Амбрийн цахианаас үндэслэн санаатайгаар шоронд өөрийгөө хорлох санаагүй байсан гэж хэлсэн байдаг. Бас залуу хосуудын амьдрал дөнгөж эхэлж байсан гэж маш ихээр харамсаж байгаагаа илэрхийлсэн. Хосуудын хүү одоо хоёр талын эмээ өвөөдөр өсдөг. Хосуудын харилцаа анхнаасаа л хортой байсан. Залуу хосуудад ихэнх тохиолддог зүйл нь тэр надад хайртай юм чинь намайг тахиж зодохгүй, тэр өөрчлөлт нь ухаан сон, эсвэл би тэрэнгүү амьдарч чадахгүй, тэрэнгүүгээр өөрийнхөө амьдралыг төсөөлж чадахгүй, тэр миний заяаны хань гих мэтэр үнэн бодит байдлаас цухтаж хүчрхийллийг дэвчиж хортой харилцаагаа өргөжлүүлж эцэст нь харамсаад барахгүй үр дагавар гарах тохиолдол бий. Гэхдээ амьдрал дуршлагаар баялаг, зарим хүмүүс 25 нохроос унаж, зарим нь шорон сууж байж ойлгох нь бий. Тэр хүнийг алдаж байж өөрийгөө аварна гэдгийг ойлгох хэрэгтэй. Хэрвээ та болон ойр дотны эрэгтэй, эмэгтэй хүмүүс гэр бүлийн хүчрхийлэлд өртсөн бол харьяа цагдаагийн байгууллагад хандаж тусламж, зөвлөгөө авахыг зөвлөж байна. Өөрийгөө болон хайртай хүмүүсээ хамгаалаарай. Өнөөдрийн хэрэгтэй хамт байсанд баярлалаа. Гэр бүлийн хүчрхийлэлтэй холбоотой өөрт хуваалцах зүйл байвал комент хэсэгт үлдээгээрэй. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.